Сайн уу гэ. Сайн уу, амар хэлээч. Сайн байцгаана уу? Манай шинэ влог эхэлж байна. Энэ удаагийн влог маань бид нар рекламд хэрхэн тоглодог вэ? Рекламны ард юу болдог вэ гэдэг зүйлх залгаар влог ба бэлтлээ. Тэгээ манай гэр бүлийн өндөр реклам тоглох байгаа. Шинэ өглөө маань эхэлж байна. Сайн уу. Сайн уу. Юу тоглох юм бэ? Аа яа, юу гэдэг вэ? Реклам тоглох юм. Хувцас бэлдсэн байгаа нь гурван ээлжийн өмсөх хувцас аваад ирсэн байгаа. Аль болох өнгөлөг хувцас бол гурван ээлжийн өнгөлөг хувцас тэгээд бэлдээ тавьсан байна. А энд болохоор өмсөх гутлууд нь байна. Энэ бол Намкогийн бас өмсөх хувцаснууд нь байна. Цэлмэрээ сайн уу? Сайн уу. Цэлмэрээ дөнгөж сая босоод жоохон онцгой байгаа. Энэ жоох босоо удацсан болохоор сэргэлэн байна. Бид нар даагаар дээр энэ жоох тутмаа байгаа учраас өнөөдөр хотын гэр тоноод ямар ч идэх юм байхгүй гадуур өглөөний цайг ууж байгаа юм аа. За, танд манай өглөөний цай ямар санагдаж байна? Гоё санагдаж байна. Гоё санагдаж байна. А өглөөний цайнд болохоор тахианы мах шлизэл омлет байна. Тэгээд энд болохоор десертнүүд байна. Энэ юу юм бэ? Энэ бол тахианы махын шнизел, энэ бол өндөгтэй омлет. Энэ хонч. Та өөрөө юу ууж байгаа юм бол? А би болохоор одоо энэ шнизелийг идэх гэж байж байна. Та юу ууж байгаа юм бол? А би энэ orange juice ууж байна. Энэ болохоор хоёр аав ээж кофе байна. Та яг өглөөний цайн дээр ямар кофе уудаг вэ? Хар кофе, чанасан хар кофе, халуун американо. Американо. За, би болохоор өглөөний цайн дээр ер нь бол сүүтэй. Манай эсүүжин аавдаа найруулж өгдөг байгаа. Ер нь бол сүүтэй, тэгээд чихэртэй, ер нь бол чихэртэй юмд би угаасаа аягүй дуртай. Ер нь бол чихэртэй л юм уuna даа. Чихэртэй кофе аа. За, энэ байна шүү. Бид нар чихэртэй ямар ямар кофе уудаг вэ? Ванила латте. Ванила латте, мокка латте, Карамель латте. Карамель латте. За. Тэгээ бүр олдохгүй бол тэгээд зөгийн балтай. Ер нь бол ихэвчлэн зөгийн бал уудаг юм дөө. Тэ. За за. Аа. Вау. Таны кофе бэлэн боллоо тий. Таны кофе. Кофе. За, бид нар Таны кофе бэлэн байлаа. Миний кофе бэлэн болчихжээ. Яа, ямар гоё кофе, ямар гоё кофе вэ? За. Зүгээрээ. За. Зүгээрээ. За, баярлаа. Ийшээ гаръя. За. Манайхаан рекламынхаа зургийг авах газар байранд ирчээд байна. За, энэ бол хаана вэ гэхээр чинь хаана байгаа вэ? 220 К-гийн байранд байна. 220 К. Цирк ажид байдаг 220 К гэдэг байранд бид нар ирчээд зураг авалтанд орох гээд байж байна. Байран дотроо бассейнтэй фитнес клубтай. Тийм хүмүүс бидний бассейнд орлоо гээд явуулаад ярьж. Энэ байр болохоор одоо бараг мэдэхгүй хэдэн метр квадрат юм бол миний багцаас 150 метр квадрат 6 7 өрөө барих шиг байна. 5 6 өрөө болов аягүй олон өрөөтэй. За, ингээ бүгд Тооны ардаа өрөө өрөөтэй. Тийм. бүгд байртай жоо танилцъя. За, энэ болохоор ажлын өрөө юм шиг байна. Тэгээд энэ зур нэг өрөө, энэ бол хуурамч ном байна. Хуурамч ном байна, баярлалаа. Хуурамч ном үзье. Энэ зүгээр Дандаа ингээд хөөс хийц. Хөөс хийц. За, энэ болохоор хүүхдийн өрөө юм байна. Энэ бас хуурамч ном байна. Хуурамч ном бас өөр байна тийм. Энд бас ингээд байна тийм. Хоёр нь манайхтай адилхан хоёр нь. Оо, ваа хараа. За, энэ болохоор ариун өрөө. Гоё. Усны жинхэнэ ус асуудал хуурамч ус байх юм тийм. Энэ болохоор юм бант юм байна. Юм бант. Тэгээ нөгөө ерөөсөө бант байсан. Тэгээд энэ болохоор бас юм том юм байна. Ийм манай байртай адилхан юм тийм. Тийм байна. Тэгээ ингээд толинд гоё хээ угаалцтай толь байна. Энэ болохоор юм хувцсны өрөө. Энэ шараад ингээд таксер максер тийм Тийм тийм. Ингээ хосноор тавих тийм. Гоё даа. Шкаф зөрчиж мөрчиж гоё байдаг тийм. Яа, манай баян гурч тийм. Тэр харцаас баян гурч тийм. Энэ болохоор энэ зураг авалтаа их юм шиг байна. Энэ болохоор судлалын өрөө юм шиг байна. Бид нар энд байршсан байгаа. Байршаад зурагтаа солино. За, бүгдээрээ өрөөний хувьд бол танилцсан бас энэ бол том өрөө буюу гал тогооны өрөө бүгдээрээ онцолж байна. За, энэ бол Том өрөө, ямар том вэ? Том өрөө том байна. Энэ их амтлаг тарааг байна. Эдээ бүгд бид өнөөдөр уул дуусгах ёстой байгаа. Ийм челленж аа. Хотлоо. За, энэ болохоор ийм гал тогооны өрөө. Аа, гал тогоо ямар гоё том. Тэгээд нааш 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 нааш. Нэг дагаа хамгийн гоё өрөө. Энэ нэг зөв гал тогооны нэг өрөөтэй. Оо, гал тогооноос өрөө. Тэгээ хөөснүүд ингэж жагсаа хийж. Жагсаана. Үүний гадаад бол чинь тийм энэ дээр одоо жишээлбэл Өөрөө манайш нэг галт дөмбөс бүгдийг чихээд байхгүй аа. Тийм. Ингээд бас хөргөчтэй тий. Асарч. Ингээд ингэж ингэх тийм ингээд гурил мурлаа. Биш ингээд дөмбөс шараад тагшаа. За, нөгөө над шан харснаа таг хаа. Адаас нь аваад ирээч. Шананы таг хаа байна гэж тийм гармаар юм тий. Наад чинь нөгөө нэг эндээсээ ч байж магадгүй. Яагаад? Тийм байж магадгүй. Ингээд нэг хүмүүсээ ингээд нэлээд хичээл нүдний хичээл зүүдэг шүү дээ тийм. Тэгэхээр Яг хаас мөн энэ хүн энэ нэгээ дуусчих гээд байна. Хэцүү тийм яа хоол идчих гээд байх юм. Би энийг авна, би энийг авна. Би Тэгсэн чинь бас энийг авна. Тэгсэн чинь алийг авна гэдэг юм те. Тэгсэн чинь Бөмбөг. Энийг алийг бөмбөгийн үү? Энэ болоогүй шүү бүгдээрээ. Болоогүй шүү. За. За, авчаад явъя. За, за, за. Эцээс өөр аль болчих юм. За, за. За. Тийм байх. Бид болоогүй. Энд болоогүй шүү за. Тэр яа цэвэр байж байна. За, миний доошоо намайг тэгсэн чинь ингэж явах гэж байна. Жан жан гарч доош таваас. За, бүгдээр яг зэрэг гарч ирсэн. Хэн юм билээ? За, та ич. За, гараарай гараарай гэж. За, одоо За, байж байгаа. За, нэг хөл дээрээ суу, тэгэхгүй чи удна. Энэ дээрээ суу. А, тэгээд доош суу. Доош. Зүгээр хаачих. За за. За, эсээ чинь гараарай. Жан жан энийг жан жан гараач. Арай болсонгүй. Эсээ чи Энэ утсыг яаж татаах вэ? Эсээ чи амдаа тарагтай юм уу? Таргаа ууч. Оо, залиг. Залиг. Аа, залиг. Энэ дуртай юм. Тэгээд камер руу гараарай. Гараарай эсээ. Гараарай эсээ чи. Энийгээ жан жан. Гурав. Арай хор байна ямар байна? Аав руу гарч. Ийш ийш энэ их цуч танаа нь суч. За, ээж рүү надад ээж рүү гарч. Жан жан гэж гарч дахиад ор. Хүүе. За, гараа. Анх нэг уусан энэ чинь ингээд дүүрэн байсан, тэгээд оо нэг 10 бараг уусан юм байна. La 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 la. Таханы махта. Таханы махта хоёр хоёр дөрөв. Тийм. Манай фэн сайн гэсэн. Дараа нь болохоор Хөдөө явж байгаа юм шиг. Хөдөө явж байгаа юм шиг. Ажил тоолох юм уу? Аяга юм шиг. Асаа одоо одоо Тэнгэр дээр гараа. Эсвэл намайг энэ шүү. За, тэгээд уулзсан уулзаа. За, манай зураг авалтын манай дараагийн хэсгээр Богд уулан дээр байж байгаа байгаль зураг авалт хийгээд байж байна. Антад даргын маань сурталчилгааны зураг авах. Булгийн уснаас сайхан угаад сэрүүцээ тий. Даваад дуулгаа булгийн уснаас цэр усаас ууж сэрүүцэж байна. Усны юм яах вэ? Янз нь. Янз бүрийн байгаа. Ямар юм? Ус цэвэршүүлэгч нь хүйтэн уснаас үүдээ биш байна. Ма чи чи цаана уу? Гайгүй нүү? Наадалж гин үү нааж гин энэ бүр юм шиг бүр таг болч машин дээр аваад ирсэн амар байгаа. За уучуу маа. Э гонд гонд гонд. Тэрэг дээр гоё юм уу? Тэрэгэн дээр суугаад авахаар. Гоё юм Онт гэж байна. Онт гэм юм наа. Онтод онт онт онтаараа заа. Бай бай гэ. Энэ нар болчих. Ичүүчиг орж. Машин маа. Энэ тэжээхэн байна. Болтоо. Юуны доошлог гаргаарай штэ. Энэ Макс гэдэг шүү заяа нэрийг. Аа нэр өгч. Макс гэж Макс маа гэж. Ай ай ай. Макс маа. Өмнө мундаг юм аа намка. Макс Макс. Мама Эбу эбу э данду. Мама бол тэгэхээр инээд За ахан дууслаа газ авчи за. Дуусах гэдэг нэг газ авчи. За уур хүсэл. Үсний хастаад өгөөрэй. Ахан дуусах дуусах гэдэг юм чинь янз хурлаараа. За харж байгаарай. За. За. Үжи би тараагүй. За. За дууслаа баяр. Дууслаа баярлалаа. Баяр. За өнөөдөр манай влог маань. Байна уу? За влог маань үлээ лээ. Сурталчилгааны ажил. Аа тий сурталчилгааны зураг үүгээр өнгөрч байна. Бид бүхэн бүгдээрэнд баяр хүргэе. Аа эсвэл баяр хүргэе. Баяр хүргэе. Мундаг байлаа. Манай амтлаг тарны сурталчилгааны ажил өнөөдөр амжилттай өндөр дууслаа. Энэ эсвэл энэ энийгээ тараа мэд хамгийн хамгийн сүүлд. А тэрнээс аягүй сайн байсан эсвэл чи хүртэл цөөхөн авах чи яг энийг. Өөлөө байгаа юм энийгээ байгаа юм. Одоо бүр Аа. Ой одоо уйлцсан. Одоо минь залуус залуус одоо уйлцсан нараа одоо уйлцсан. Одоо уйлцсан. Одоо уйлцсан. Энэ чинь юу вэ? Нэг асуулт нэг асуултанд бид нар хариулж. Би тараагүй. Ээж би Энэ ийм ухаантай. Би тэчээ орж байгаа юм. Цэлмэн яава те. Тараагүй. Яа энэ гоё хэлэх байсан юм шүү. Энэ чинь харин Энэ ёстой гоё хэлэх байсан юм биш үү? Хэлдэ үнэ минийхөө. Ээж би тараагүй. Энийг хэлүүлэх үү? За ингэсэн байна. Сайн байна уу? Тараагүй. На бидэнд мессежээр ирсэн юм юу байгаа? ПМ-ээр ирсэн захиа байгаа. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. Миний би танаас тэр зүйлийг заавал асууж хариулт авах хүсэл аль дээрээс хойш бодогдоод салдаггүй. Тэгээд өнөөдөр асуугаар шийдлээ. Таны бодлоор заяаны хань гэж байдгүй. Заяаны хантайгаа учирсан үгүйг яаж мэдэх вэ? Энхээ эгчээ. Таны заяаны хан мөн эсэхийг та яаж мэдсэн бэ? Энэ талаар дэлгэрэнгүй өөрийнхөө бодлоо хуваалцаач ээ. Баярлалаа гэнэ. Юу? Энхээ эгчээ та заяаны хан мөн эсэхийг та яаж мэдсэн бэ гэж. Мөнхөө ахтай суухаас танилцах та. Тийм үү. Тийм асуудал ирсэн байна гэдэг. А заяаны хань гэж юу? Миний араас үнчээр 3 жил тасралтгүй гүйсэн болохоор нь заяаны хань миний байна да гэж бодсон да гэж бодох ч байх үү. Тэгэл амьдралын хугацаанд ингээд яг заяаны хань маань байсан байна. Ардаас нэг салахгүй гүйгээд байхаар заяаны хань мөн байна гэж бодсон юм байна. Зөв. Зөв. Аа за ийм хариулт өглөө. Яасан чи нэг гүйсэн байсан шүү. Яасан ч байсан гүйгээд байсан юм байна тийм үү? Тийм. За мундаг хань байсан ч гүйгээд. Тоохгүй байсан ч гүйгээд байдаг ханыг Заяаны хань. Жоохон яах юм? Тоохгүй байсан ч гүйгээд байдаг хүнийг заяаны хань гэдэг юм байна. Аа за. За ингээд манай өнөөдрийн влогийг маань үзэж таньсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ хэрвээ цааш цаашдаа манай влогийг үзье бол манай Subscribe дараарай. За цэлмэн өсөж хэлж өсөж амар За дараад өгье. За хэлж. За хэлж. Шагшаа дараарай. дараарай гэж. Тараагүй. Шагшаа дараарай. Бай бай. Монголчуудаа дараарай. Монголчуудаа дараарай гэнэ. Монголчуудаа за. Баста дараарай. Өө бүр бааштай дараарай гэнэ. За. Маа Макшигаа дараарай. Макшигаа аваарай. Баста дараарай. Макшигаа бас дараарай. Дараарай. За. Каадлага мэдж байгаа бол бас дараа шээс дараарай. Баас дараарай, шээс дараарай. Уус баас шээстэй эможи байдал одоо орчин үед тэрийг мэддэг болсон байна. Тийм болдгоо шүү дээ миний. Болно. За өнөөдөр бид нар чи орой өглөө 10 цагаас гэсэн орой 10 цаг ингээд нийт 12 цаг. Нийт хэдэн цаг? Нийт 12 цаг ингээд өнөөдөр зарцуулсан маань өглөөний 10-аас оройн 10 хүртэл. Тэгээ өнөөдөр чи ингээд гадуур хоол идэж байна да. Ер нь гадуур хоол идэх дуртай тийм. Гэхдээ өнөөдөр жоохон их ядарч хоол идсэн байна тийм. Өнөөдөр аюу ядарлаа. Аа, манай бууз маань ирж байна. Аа, сарсан бооз. Сайхан хоолоорой. Сайн ажил хийж авсан бүгдээ сайн агаар биш заа. Аа. За, энэ болохоор дахианы махтай шүд байна. Энэ болохоор амталсан махтай будаа байна. Энэ шарсан Бууз. Юуны махтай бууз вэ? Ахаан. Ахаа махтай сарсан шарсан шарс Шарсан. Шарсан шалжганаар бууз. Амт нь ямар вэ? Аа. Ямар амттай вэ? Үгээр хэлбэл. Нэг гадна тахиа шиг нэг шар загнуурын мөртлөө гоё. Тэгээд дотор нь аймар гоё зөөлөн махтай. Өвөрмөц. Чипс шиг шарж байгаа. Бэш тэ чиглээ барьцаа. Эшний байцаа чи. Одоо махтай байсан. За, бид нарыг ингэ реклам амлалт харааны реклам тоглосон чинь бид нарыг ингэ мэлзэн хараа нүдээр ингэ аваад яваарай гэж бид нарыг өгсөн. Тэгээ бид нар одоо эднэрийг лагер дээр очиод Мишка, Бэлгүүнээ, Төвшөнд гээд Төвшин Төвшин Чингистэй хуваагаад гэр бүлд нь өгөөд гэр бүлд нь Андрах нэндэнэд өгөөд. Тэр хэдэн дарга байлаа анх эхлэхэд? Эхлэхэд бүр ингээд бүр хоёр нөгөө нэг Тийм нөгөө нэг пачк гэдэг. Тэг пачк Хоёр биш бараг дөрөв байсан. Хайртай хүмүүстэй өдөр бүр эрүүл амттан. Сүү хувьцаат компани.